Хүний амьдрал дахин давтагдшгүй хэрнээ сонин содон үйл явдлаар баялаг байдаг нь жам ёсных. Энэ бүхэн л цаг хугацааны явцад дурсамж дуртгал болон үлддэг билээ. Сайн муу жаргал зовлон сүлэлдсэн орчлонд хэн ямар замаар яаж амьдрахыг таашгүй. Өнөөдрөө ирэх зүйлж өнгөрснөө дүгнэж ирээдүгэн төсөөлөх хүсэл хүн бүрт байдагч хүслээр болдгүй ёслонтой. Тиймээс л хүмүүний амьдралд жаргал зовлон ээлжилж хүн болж төрсний утга учирыг мэдрүүлдэг гэлтэй. Хүн хэмээх бодгал амьтны амьдралын сайн мууг дэнсэлж зам мөрийг тэгшлэхэд эрдэм чадлаан зориулж яваа нэгэн хүмүүнийг үзэгч та бүхэнтэй энэ цаг дор учран золгуулж байна. Баян хонгор аймгийн Баян булах суманд төрж өссөн тэрээр Соднон пил гэх 7 хүүхэдтэй өнөр өтгөн айлын том охин болон мэндэлжээ. Буур аймгийнхээ гар дээр өсч хүмүүжсэн түүний хувьд хожмын өөрийнх нь болоод өрөөлийн амьдралд буйны үр тарих эхлэл болсон ч байж мэдх юм. Эмээгийнхээ баг балчир насанд бурхны зүрхэн тарин ном цээжлүүлж болохгүйг зааж сургасан сургаалыг амьдралдаа баримталж хүнд хар буруу саналгүй бусдын төлөө бэлэг авьяасаа зориулсаар явна. Би ч айлын том хүүхэд ихээс долуулаа. Тэгээ айлын том хүүхдүүд чинь голцуул эмээ өвгөө хүүхдүүд болчдөг. Тэрний адилаар би ч одоо эмээ дээр өсөж эмээгийнхээ хүмүүжлэр хүмүүжиж өссөн. Буур ээж маань их шудраг үнэнч тийм хүн байсан. Ер нь одоо худлаа айлж болохгүй, хулгай айлж болохгүй, ер нь тэгж болохгүй гэж дандаа сургаалыг их айлдаж байдаг байсан. Өөрөө их шүтлэгтэй манай буур ээж чинь тийм хүн байсан. Сахиусаар одоо биднэрт айдас өгөөл. Одоо намайг хүүхэд байхад буур ээж маань өөрөө бас ойр зөөр уншлах ихтэй. Тэгээ намайг ч одоо 4 итгэл уншчээ, 21 дарихын зүрхэн таринуудыг уншчээ. Тэгээл ойр зөөрийн таринууд их чийжлүүлдэг. Мигзэм, тарин, ойр зөөрийн юмнууд их чийжлүүлдэг байсан. Үнээ саагаа сууж байхдаа би чинь жоо хууг тайжууд нь тугалд татаж чадуулж чадахгүй л хажууд хань болоод зогсож байхад л юм уншихаар нь дагаад уншдаг. Тийм л байсан. Ямаа саагаа сууж байхдаа эмээгийн хажуугаар дагаад ямаа саагаа сууж байхдаа эмээгийнхээ уншиж байгаа эмээг нь дагаад уншдаг. Тийм байсан. Миний одоо баг номын багш бол одоо баг л миний буур ээж гэж хэлж болно. Тэндээс л ер нь миний бас ингэж увдсын энерги шингээ сахиусаа хүлээж авах чадвар увдс маань буур ээж минь зааж өгчсэн тэр тарин номын хүчнээс л эхэлсэн байх гэж боддог. Манай буур ээж өөрөө бас далаар мэргэлдэг одоо бас ирэх татдаг тийм хүмүүсээсэн бас тэр авийнх нь одоо ойр зөөрийнх нь айл сахалтынх нь хүмүүс ирээл буур ээжээр маань ирэх татуулж даалгаж далаа мэрэгдлүүлж алдуул малаа үзүүлэх ойр зөөрийн юм одоо ирэх явах гэл одоо тэр үеч ойр зөөрийн тиймэрхүү юмнууд л одоо хүний амьдралд илүү тохиодог байсан. Тиймэрхүүнүүдаа л үзүүлж харуулаад нэг ойр зөөрийн өвдсөн хүний асуугаал нэг тиймэрхүү юм бас их л асууж сургалдаг байсан. Их мэрэгэн гэж хүмүүс ам сайтай байдаг байсан. Тийм учраас ч одоо дахин ирээл үзүүлж харуулж мэрэглүүлдэг байсан байх. Баян хонгор аймгийн Баян булах сум эртнээс нааш эрдэм номтой, бэлэг оюун төгс лам ховрог олонтой нутаг байсан ч их хилмигдүүлэлтийн хар шуурганд өртөж дарагдан өнгөрсөн бас бий. Гэхдээ чойжин сахиусын эрдэм чадлыг өвлөн тээсэн нь цөөнгүй. Тэдгээрээ нэг нь өөгийнхөө сахиусны эрдэм чадлыг өвлөн авсан зурхайж бүжинлэх юм. Манай буураа маань Баян хонгор аймгийн Баян булгийн гарлын хүн байсан. Буураа маань номын хүч чадлыг өөртөө шингээсэн их бурханлаг тийм хүн байсан. Нутаг усных нь ах トゥ хамаатан сад нь бол одоо энэ сайн мэддэг. Олонд
буйн айх түгээж одоо олон дэх буйн хийж явж байсан. Буураа маань ерний ялхас сайн одоо шар ер нь хувилгаан хүн гэж одоо манай буураа хэлдэг байсан байх. Шар удаа үлээгээд одоо ногоон болгож хүнд хувиргаж өгдөг. Тэгээ одоо бороо хариулдаг гих мэти одоо тийм маш хүч чадалтай хүмүүс байсан. Нэг хилмигдэлтэй үед жоод бурхан шашныг хорж явах үед одоо буураа маань шүн одоо гэртээ ном уншиж өглөө эрт хүн амтан босхоос өмнө боссоод эртөө суудсан номоо уншиж тэгдэг байсан. Хүмүүсээрээ шүн үзүүлж харуулж ном уншуулж арга чаргын маяг тэгж шүнийн цагаар хийлэгдэг байсан. Буураа аав минь одоо хүч чадал одоо бид нар дуудамд амжиж ирж энэ чойжин сахиусыг залгах ингэж олон түмэнд буян хийх юм одоо боломж нэгдэж өснөдөө буураа аав болон тэр нутаг усныхандаа маш их хүндгэлтэй талархаж амьдардаг. Одоо бид нэр 100 баян буллагт очихоор одоо буураа авахаа шавлан суудаг бас нарын эдийн тойр дээр очиж тэнд сайхан сахиусаа залж бүгдээрээ арц үзээ өгүүлэн ном уншиж одоо буураа авахаа одоо тэр шавлан суудаг байсан газраас маш их эрчим хүч энергийг шингээж авдаг. Яг тэр тойр дээр нь очиход ерөөсөө яг ингээл нэг цаанаа бүр энергитэй гэдгийг мэдэрдэг. Ингээл бүр сэтгэл огшоол цаанаасаа ингээд бүр огшоол уйлмаар болоод ингээд өөрсөнд бүр мэдгэдэгхүүц одоо өөрчлөлт мэдэгдэж тэр газрын эрчим хүчийг маш их мэдэрдэг. Багал байхын зөнтэй мэдрэмжтэй байсан тэрээр чойжин сахиусыг буулган түмэн олондоо буян үлдэж саарыг сайнаар хариулахын төлөө эрдэм чадлаа зориулсаар явна. Ижээ аав нь түүнд ялхсыг тэтгэж өвчин зовлон амьдралуулагч үр хүүхдийг сахин хамгаалдаг бүжинлхан бурхны нэрийг хайрлсан ч тохиолдлын хэрэг биш байсан гэжээ. Миний төрсөн нутаг ус маань Баянгар аймаг. Би чинь Баянгар аймгийн төвд Түүн голын ирэг дээр төрж өссөн. Уугуул одоо гарал маань Баян булаг бөмбөр сумын гаралтай. Манай ээж маань Баян булгийн гаралтай бөмбөрийн тэгээд би өөрөө одоо Баянгар аймгийн төвд төрж өссөн. Түүн голын ирэг дээр л одоо өсөж таринсан. Одоо манай нутаг ус чинь ер нь Баянгар чинь говь хангай хээр хосолсон маш сайхан нутаг ус байдаг. Тэгээд Баянгарын одоо Түүн голын ирэг дээр өсөхдөө гол дээр нь өдөр болгон л одоо шомбож хүүхэд насыг бол одоо голтой их өнгөрөөж исэн. Чойжин сахиус нь айл гэрт амгалан тайван байдлыг бий болгож хүмүүний зам мөрөгдөгчлэн ивээгч сахиус бөгөөд чой гэдэг нь ном, жин гэдэг нь сахиус буюу номыг сахин хамгаалагч гэсэн утгыг илэрхийлдэг. Чойжин гэдэг нь номын хүчээр бүтсэн буддын шашинд саад болгож дайснуудыг дарах, шашнаа бусдаас хамгаалах үүрэгтэй догшин сахиуснууд билээ. Чойжин сахиус буулгасан айл тухайн жилийнхээ гай барцад саад бэрхшээлийг хариулдаг байна. Чойжин сахиусны гарал үүслийг хөөвөл буддын шашны улааны урсгалтай холбогддог. За чойжин сахиусын маань жинхэнэ үлгийн нутаг нь бол Баянгар аймгийн Баян булаг сум байдаг. Баян булагт ер нь гол туунэдэг. Тэгээд тойрсон одоо хүрээ марл 3 булаг гэсэн сумуудад бас мерсэр байдаг. Манай буураа аавын маань сахиус одоо буураа ээж дээр байдаг байж байгаа. Одоо хамгийн сүүлд манай нах цах дээр үлдсэн. Тэгээд одоо тэндээсээ бид нэр одоо нандраас нь сахиусных нь хадагнаас бүгдээрээ л одоо таслаад одоо салгаад авцсан байдаг. Тэгээ манай 7 хүүхдээс одоо 5 хүүхдэд нь энэ чойжин сахиус заалах тийм эрдэм чадал өвдсөн шингэсэн байдаг. Гэхдээ одоо манай нэг эмэгтэй дүү бид хоёр одоо яг энэ сахиусаа заалаж буйны өвөлийн чиглэлийн өвөл хийдэг. Анх эхлээл би одоо сахиус буулгаад сахиусаа өөртөө одоо ингэж заалж ярьж байхад сэтгэл огшоол ингээл нүдэн чирсэн уул ус харагдаал тэгж иржсэн дээгүр нисэж байгаа юм шиг болоод тэгэл ирдэг уул усан дээгүр нисэж байгаа юм шиг болоод тэгж анх биенд маань орж иржсэн сахиус залахад. Сахиус зална гэдэг маань цаанаасаа одоо уг нь солих номын урьж залж солих номыг уншиж урьж залж ээж одоо сахиусыг залж буулгадаг. Бидэнд бол одоо шууд л одоо буудаг. Энэ маань одоо цаанаасаа өөрсний одоо нэг төрөлхийн тийм өвдөс энерги одоо бидний удамшиж үлдсэнээрээ
удам дамжиж ирснээрээ даваа талтай юм болоо гэж боддог. Тэрнээс одоо зарим лам хүмүүс ч гэсэн одоо энэ сахиус тэгж амар залж буудаггүй. Задгаа судастай үнд буудаг гэж ярьдаг. Чойжин сахиус маань одоо бөө удаагнаас ялгаатай юм юу гэхээр одоо бурхны одоо 10 хангал бурхтын өмнөөс буудаг. Гом бурхан, жамсран бурхан, дамдин чойжин бурхан, лам бурхан гэх мэт бурхтын өмнөөс буудаг учраас энэ бурхан шинтэй салшгүй холбоотой бурхны одоо улааны сахиус гэж хэлэгддэг. Энэ жамсран сахиус бол одоо би жамсран сахиусаар гол үйлээ хийдэг байгаа. Хүмүүний биеийг олж төрсөн бодгол бүхэнд эрдэм мэдлэг, авиас чадварыг харилцсан адилгүй заяасан байдаг. Харин түүнийгээ хэрхэн яаж хэний тусын тулд зориулах вэ гэдг нь хувь хүний өөрийн сонголтоос шалтгаална. Зурхайч бүжин ламын хувьд амьдралын даваа нухчаанд алдаж онож яваа хүн бүхнийг ялгалгүй хүлээн авч сахиусныхаа эрдэм чадлаар дом шившлэг засал ном хийж буйны үрийг тарьсаар 10-аад жил болжээ. Би ер нь засал номоо дандаа чойжин сахиусаар залж, чойжин сахиусаар л засал ном үлээ хийдэг. Чойжин сахиусаар залаад домын аргаар тарины хүчээр одоо засал ном байдаг. Энэ домын арга тарины хүч гэдэг маань одоо хүнд засал ном гэхэд маш хурдан түргэн үйлчилж нөлөөлдөг тийм ид шидтэй. Одоо ном уншуулахад одоо бас яваандаа явцдундаа нөлөөлдөг бол чойжин сахиусаар засал ном хэлэхэд одоо өнөөдөр заслаа хийсэн хүн одоо шүн унтаж чадгүй л урчин шүн сайхан унтаад бослооч гэдэг юм уу гэх мэтийн одоо үр дүн нь бол илт тэр дороо л ер нь баг мэдрэж нөлөөлж эхэлдэг. Тарин гэдэг маань одоо би чинь тариныг маш их бие асалгаж тариныг одоо тоонд нь хүргэх гэж байдаг. Тариныг одоо эрхэндээ тоолж уншаад тоондоо хүрэхээрээ тэр тарины шидийг олдож тэр тарины хүчийг одоо өөртөө шингээж авдаг гэдэг. Тэгэхээр тариныг маш их уншиж шидийг нь өөртөө шингээж ээж тэрийг одоо засал номдоо өөртөө одоо хүн үзэж харж засал ном хийхэд илүү их ашигладаг. За дом гэдэг маань одоо ер нь монголчуудын амьдрал ахгүй тэр чигээрээ л домтой холбоотой байдаг. Ер нь өчүүхэн зүйлийг ч л дандаа домоор л аргалж засаж янзчдаг байсан. Тэгэхээр одоо засал номдоо голзуу домын аргыг хэрэгэлдэг болохоор хүмүүсээс нэг гажуу тийм хүний амьдралаас гажууд нөлөөтэй юм ерөөсөн байхгүй. Би 2016 онд бүжин лам багштаар ирсэн. Гэхдээ ээж минь намайг энэ хүн дээр нэг ирээд чи нөгөөрөө үзүүлж харуулаач гэж хэлсэн үүднээс те миний дээрс нь бол миний энэ тоолгоо бөөр нуруу бол маш их өвддөг байсан. Тэгээд багштараа ирээд үзүүлээд намайг чи ингэ бодорчсон байна гэж хэлээд заслаа илгээч гэж хэлсэн. Тэгээ ма тэрнээс хажуугаар бол би өөрөө бас нэг айгүйх бие өвддөг цүнх дүр имтэл явдаг гэсэн байнга. Толгооны юм болон тэл юу л өвдөн өвчин хамтахтай. Тэгээ би ихлэ заслаа илгээд ирсэн. Үтсэн. Тэгэхдээ тэрээс өмнө бол нөхөр маань бас ингээд намайг өвддөг болохоор амар өөрч би ч их ууртай нөхөрлөө бодол байнга уурлал уцаарлаад би өвддөг хүн чинь дайрдаг байсан. Тэгээ гэр бүлийн тал дээр битороос ер нь бол жоохон үл ойлголцлогтэй би нөхөртөөгөө ингээд бараг юм ярихаа болцсон тийм байдалтай байсан. Тэгээ багш нар ихтэй бол би ер нь бас салдаг ч юм уу гэж бодож байсан байхгүй дотроо. Тэгээ хэлээг байсан. Тэгээ намайг нэрийг минь асуугаад жил мөлийн асуужсна чи нөхрөөс залах гэдэг юм гэсэн аахгүй. Тэгэхээр би дуугаа ажилласан чи бурхан наамд хизээч 2 хүүхдээ нөхрөөсөө салдгүй маа чи заслаа хэлгээд үз. Тэгээ чи дараа чинь ямар болсон хар гэсэн аахгүй. Тэгээ би заслаа хэлгэсээ. Тэгээ миний засал хийлгэсний дараа бол алгуухнаар миний бие өвдгөө болоод нөхөртөөгөө харьцаа маань өөрчлөгдөөд тэгээ гэр бүлийн байдал маань өөр болоод тэгээд их хүн бас сэтгэл санаа тэгээ бурхан багштай бол гэж зүсгэлэх нь шал өөр ихтгэл үнэмшил хүн гэдэг чинь үнэхээр байдгийн байна гэж итгэж ирсэн. Одоо бол би тэгээд 3 жил багштайраа өөрөө засал номыг хийлгээд гэр бүл үр хүүхдээ даатгаад ингэ сайхан амьдрал маань болчихол явж байна да. Өнгөрсөн хугацаанд түүнийг жил тутам зорин ирж амьдралын зам мөрөө тэгштгэж гэр бүлийн даатгадаг шавнар олон болжээ. Мөн түүний талархлын дэвтэрт бичиж үлдээсэн сэтгэлдлүүдийг харахад үнэхээр л түмэн олонд тусаа үзүүлж байгаа эгэл чирийн энгүй нэгэн яваа юм аа. Настай хүн дээр өссөн хүн чинь ер нь л их уйжуу тайван гэж боддог. Би ч ер нь их тайван штэ ямар ч юм дээр гэл тайван аль болохоор л ер нь л нэг тайван талаасаа тайван байж юм шийдвэрлэхийг боддог. Ер нь юмд бол их яаруу сандруудыг шийдвэр гаргах
яардаггүй. Одоо хүн үзэж харж байхад хаяа ингээл уур уцаар хүрээл тэгж хүн дууралмаар үе гардаг байсан ч гэсэн бага насны маань одоо хөшчүүлтэй тэгж хөшчүүл хажууд өссөн хүмүүжил маань их нөлөөлдөг гэж боддог. Тэр үед одоо өөрийгөө биеэн барих чадвартай, хүнтэй сайхан ивэн олоо харьцаад одоо уур бухимдалтай орж исэн үнийг сайхан тайвшруулад гаргах тийм чадвартай гэж өөрийгөө боддог. Болжгүй бодож тунгаажж улс хууртай шийдвэр гаргахыг хичээдэг. Энэ маань одоо бага насаа одоо буурай ээжтэйгээ хөшчүүлтэйгээ өнгөрөөж ирсний л ач тусуулаа гэж боддог. За манай гэр бүлийн хүн миний ань чинь одоо олон төвний төлөө ихэд одоо буян үйл хийж явдаг хүн. За хүн ер нь олон хүний төлөө тусын тулд буян ном хийн үйл хийн гэдэг бол асар их хүнд ажилласан санагддаг. За яагаад гэхээр одоо зандаа одоо ядарсан, зовсон, дарга барсан, хордлог тээсэн одоо ийм хүмүүс л одоо ирж одоо та маань ингэж өгөөд ингэж тусуулахаар энэ яасан байна, ийсэн байна л гэж ингэж асуусан тийшээ байгаа. Тэгэхээр тэр олон хүмүүсийн буйныг дааж явна, хүн тусуулна гэдэг бол одоо ерөөсөө их том одоо юу гэж яддаг хариуцлага гэдэг юм уу асар их том буян юм байна. Тэр буйныг хийн гэдэг одоо үйл бол одоо асар хүнд ажил. Тэгээ энэ болгоных нь ард одоо биш гэр бүлийн хувийн хувьд хандаа одоо айл болохоор одоо тусны болгоснаатай л зүтгэж л одоо байдаг л да. Манай дээрээс хоёр дахь хүүхэд харигч амар харигч болчихвол ер нь хийх юм. Тэгэл тэр нар хуугаар бүр хичнээн жил боллоо. Зэрэг явж ирээл уус. Тэгэл арих уусаар байгаа. Тэгээд бүр ерөөсөн болиулахгүй болж болдгоо гардггүй тэгэл ерөөсөн улмал ороод авах биш ерөөсөн дээрдггүй. Тэгэл хамгийн сүүлдлийн багштаар би ирийгэл зориол. Тэгэл зургтын дагуур бас утсыг авч байгаа л. Тэгэл ирсэн юм да би. Тэгэл ирээл нөгөө хүүхдээ чинь үзүүлэл харуулаад тэгэл ирсэн. Тэр бүр амар их бодог байсан. Тэгэл бүр сүүл рүүгөө бүр амтун зодуулчаа ирдэг боллоо. Эхлээд зодуулдаг байсан. Сүгээ сүүл рүүгөө бүр зодуулд нүдүүлээд сүүлд нэг бүр хачин болоод ирэхээр нь тэгээ би ерөөсө тэн дээр л очий тэр хүн дээр очий гэж зүтгэл. Тэгэл харин ашгүй очий гэж хэллээ. Очий гэж баргийн хэлдэггүй байсан чинь одоо очий гэж хэллээ. Тэгээд би дагуулж ирээд. Тэгээд энэ багштаар чи ирээд тэгээд миний хүү одоо 3 жилийн урдал ирсэн би одоо сайхан бүтэн 3 жил сайхан явж байна. Би бүр шүүн унтдаггүй байсан. Амар хэцүү байсан. Шүүн тэгэл ер нь хүн амьтаа ойрлохоор заа нэг хөвгт чинь тэнд ирж байгаа юм бол адилхан дуутай юм дуурлаа гэл ингээл гоц гэл өндөлцөө би ер нь унтдаггүй хондог байсан. Тэгэл ер нь их зовсондоо зовсон. Ер нь тэгээ чи намайг ингэж зовоож байгаа бол алах юм байна даа гэж хэлдэг байсан. Өөр юм ерөөсөө хэлдэггүй. Ерөөсөө өөр юм хэлээч үгч авахгааргүй болсон байсан. Тэгэл сүүлд нин багштаар ирээд тэгэл миний хүү архинаас гараад одоо би сайхан бүлээн төвшин сайхан одоо сэтгэл санаа тайван хаач явсан дураараа ингээд явж байдаг болсон. Бараг ажил хийлгээ явсан чи би араас нь хөөцөлдөө явдаг л байсан. Тэгээ одоо тийм байхгүй хамаагүй аймагуудаар тэнээл ажил хийгээ явчихна. Би ерөөсөө ямар ч тийм хөөцөлдлөгөө онгоц муцаар нараас нь заалахгүй амар болж байгаа. Надад тэр нь сайхан болж байна. Тэгээд би одоо энэ багшийнхаа ингээд шүтэл энэ сайхан багштаар одоо энэ Монгол ард түмэн одоо олон над чиг зовс улсууд ирж хөөхтэй ингэж архинаас гаргаж хөөгч явахтаа нөхрөө тэгэл одоо хань үлэнжи байж байгаагүй ер нь тэгэл манай Монгол ард түмэн харигчин болчих бүгдээ энэ багштаар ирж гаргаач тэл гэж хэлмээр байна да би тийм л юм хүсэж байна. Хүнийг үзэхээр архины дэв бузартай байна, үхээрийн дэв бузартай байна гэл ихэрш ер нь архины дэв бузар, үхээрийн дэв бузар ер нь л хамт явж байдаг. Арх уудаг хүн бол хизээний л үхээрийн дэв бузартай ер нь юм дагуулсан л явж байдаг. Тэгэхээр тэр бүгдийг одоо үзээд ингээд яхаар заавал одоо ер нь тэр хиймэрсүүлдээс сэргээж тэр архины дэв бузар, үхээрийн дэв бузарыг арилгаж өгөх засал ном хийлгэх шаардлагатай байдаг. Тийхгүйгээр хүмүүс одоо арх уудаг хүнийгээ хүчээр аваачаал архины эмчилгээ хийлээдэг, хүчээр аваачаал эм тарай юм уулгаа хэрэглээд байдаг. Тэр эм тарай архины эмчилгээнийхээ нөлөөнд нэг төр зур арх уухгүй байж байгаа л эргээл уудаг, уухаараа бүр илүү их уугаад байдаг. Тэгэхээр тэр архины дэв бузарт янз бүрийн дон тэр дэв бузарыг нь арилгаж өгөж засал ном хийлгээд ирэхээр зарим хүмүүс шууд одоо ингэж ерөөсөн засал хийлгээл архинаас гарчдаг.
Зарим хоо одоо тэр өстө үнэхээр л одоо эмчилгээ хийх шаардлага байдаг бол тэр эмчилгээгээ хийлгээд давхар ингэж ижил үр дүнтэй болж өгдөг. Тэгэхгүйгээр дан ганцхан тэр эмчилгээ хийлгээд бол үр дүн муутай гэж би боддог. Нарийнхны эмчилгээ хийх хүмүүс тэгээд эргээл ууц хүмүүс зөндөө л ирдэг. Тэр ихний архины эмчилгээнд дээр очиж гисэн би шар хаданд гэвтүүлээ гэлээ бардггүй би ерөөсө янзаар хэлээд аргалдаг гэсэн. Тэгээд би ганцхан энэ багштаар очиж гисэн чинь яа сүүл их нэсэн юм уу өстой энэ хүний зөв энерги байсан баг. Тэгэл тгий очиж тэгэл ирсэн. Тэн дээр ганц удаа дуурчихгүй. Тэрнээс биш ерөөс урд нь би эмчилүүлээ. Би тэр нэг Оросын нэг архинаас гаргадаг хүн тэргээл байдаг. Тэр зургатаар зөндөө гарна би дандаа утасны дугаараа гоод энэ хүн дээр очих хоёлаа гэлдэг. Яшиг гээл. Ерөөс явахгүй. Тэгэл байдаг гэсэн. Тэгээ сүүлд нь хамгийн сүүлд л өстой энэ багшийн нэрийг татсан баг. Тэгэл би өөрөө ирсэн чинь л тэгэл явах гэсэн явъя гэсэн. Тэгэл хоёулаа зориул өстой санаа нийлвэл зориг нэгдээд ирж байгаа юм чи. Хүүхэд явахгүй гэсэн бол би тэгэл шантраал явахгүй л дээ яагаад ч одоо энэ явахгүй юм байна. Тэрнээс хойш одоо би чи сайхан алаагаа сууж идэх чи одоо энэ багшийн лач тосгоо. Хүнд өөрт нь өөрөөс нь илүү одоо тийм үн чин байхгүй тийм хүн өөрийг л одоо яаж удирдах яа ерөөсөө өөрийг нь илүү өөрөөс нь илүү төгс болгох зүйл хизээч байхгүй. Тэгэхээр хэн ямар ч хичнээн сайн хүн байсан тэр хүн засал ном хийгээд өгөхөд тэр хүн өөрөө бас 100% баг гэхэд ер нь нэг баг зэргийн сэтгэл үнэмшилтэй байж энэ засал номоо хийвэл тэр хүнд илүү сайн үр дүнгээ өгдөг. Тэгэхээр хүн гэдэг хүн юм чи ерөөсөө сэтгэлийн амьтна. Тэгэхээр засал ном хийлгээ би одоо яг тэгж чадна гэсэн итгэл үнэмшилтэй байж засал номоо хийх хэрэгтэй. Хамгийн гол зүйл нь бол ер нь өөрөөс нь шалтгаална. Хүн би бас өөрөө залуу хүн юмд итгэхгүй шүү дээ. Ээж л яг эдний хүн сайн хүн байна чи очиж чи нэг жоохон бүтэхгүй болохгүй байгаа гэж наа баян хэлдэг. Тэгэл яа очиод ихсэн чи агалгууд хүн өөрөө яалч итгэдэг болт юм лээ. Хүний амьдрал ингээд дивжээд гэр бүл өөр болоод гэр бүлийн харьцаа гэдэг чинь хүнд бас амар их амьдралын гол юм чинь. Тэгээ тийм болоод тэр хүн чинь хүндээ яалч зайлбарах мөрхөөс аргагүй л болт юм лээ. Тэгэхээр ийм багштайгаа бас уулзсан учирсандаа ирсэндээ би бас өөр гамнаа алцтай л гэж боддог шүү дээ. Ер нь л амьдрал өөрөө олон өнгөтэй. Харин тэр өнгнөөс өөрийнхөө өнгийг олж амьдралд орон цайгаан эзэлж амьдарч чадвал хүмүүний биеийг олж төрсний эрхэм зориг бүтэх учиртай. Байгаагаан бусадтай хуваалцах нь бусдын хүндлэлийг хүлээж өөртөө сэтгэл хангалуун байх хүний дээдийн хувь тавилан билээ. Хүн болгон үздэг байдаггүй те хүн болгон засал дом хийж чаддгүй байдаг те тэрнтэй адилхан хүн өөрийнхөө амьдралыг бүх юмыг зохицуулаад болгоод байж чадахгүй. Тэгэхээр заавал хүндлэнгийн нэг юм нөлөөл хүчин зүйл байж тэр хүний амьдрал тэгшиж сайн сайхан болж өгөх тал байдаг. Тэгэхээр одоо хүний өөрийн тэгдэг одоо ингээл үзэл яхаа чиний ханийн тэнгэрч одоо тэдээс тэд оны үед өчирч байсан хүнээс ханийн тэнгэрч холдсон байна. Тэгэхээр тэр ханийн тэнгэр холдсон шалтгааныг найрлахад ханийн тэнгэр дуудвал засал ном хийлгүүлээ гэдэг. Тэгэхээр зарим хүмүүс тэгдэг. Би одоо жилд 40 олон дуудуулж байна. Ханийн тэнгэр дуудуулаад байдаг. Тэгээд би одоо зөв хүнтэйгээ учрахгүй л байна да гэдэгсэн хүмүүс байдаг. Бүр одоо ингээ хийлгэж байгаа юм да зөвхөрцөн итгэхээ болцсон ч байт юм уу тийм юм байдаг. Тэгэхээр хамгийн гол нь тэр нөлөөлөд байгаа яагаад тантай болохгүй байгаа тэр шалтгааныг найрлаж өгөөд ханийн тэнгэр дуудуулах хэрэгтэй байдаг. Тэгэж байж юмнуудыг хүчин төгс зөв болж өгдөг. Үрийн заяа холдсон байна гэдэг. Үрийн заяа холдсон тэр шалтгааныг найрлахад үрийн заяа дуудуулж өгөхөр бас зөв гол төрхтөө ороод үр хөвгтэй болох магадлал нь илүү болж өгдөг. Тэгэхээр хамгийн гол нь тэр бие өвдсөн ч бай тэр шалтгааныг нь ямарваа юм чин заавал нэг хөндлөнгийн шалтгаантай байж тэр хүний бие өвддөг. Хөндлөнгийн шалтгаантай байж тэр хүн аригтаар суудаг. Хөндлөнгийн шалтгаантай байж тэр хүний амьдрал ахгүй докторгүй байгаад байдаг. Хөндлөнгийн шалтгаантай байж тэр хүний орлого буян шиг тогтохгүй байгаад байдаг. Гэх мэт ямар нэгэн байдлаар их бага хөндлөнгийн шалтгаанууд байдаг. Тэгэхээр тэр хөндлөнгийн шалтгаан гэдэг юм нь хүнд юунд нь яаж нөлөөлд юм бэ гэхээр хүний биш махан бие сүнсэн биеэс бүтдэг. Тэгэхээр хүмүүс махан биеэл одоо анхаарал махан биетэй одоо эмчилгээ хийлээдэг, эм тариа уудаг, зөв сайхан хоол унд хэрэгэлдэг, амьдрал сайхан амьдралаа доктортой сайхан байлгахын тулд ажиллаж хөдөлмөрлөдөг.
Гэтэл нөгөө хүмүүс сүнсэн биеийг орд зорчдог. Тэгэхээр тэр сүнсэн биеийг чинь гол хоолж өгдөг, ундаалж өгдөг, сэргээж өгдөг зүйл маань энэ дом засал энэ юм чин байдаг. Бурхан шишин талаас хүн сүнсэн биеэ сэргээж өгч маш их эрчим хүчийг өөртөө түүгээ шингээж авч хиймэрсүүлдээс сэргээж өгч ижил хүний бие амьдрал ахуй зөв голдрогтой орж зөв сайхан амьдрал зөв сайхан болж өгдөг. Тэгэхээр энэ талаасаа хүн одоо бурхан шишин талаасаа өөрөө хиймэрсүүлдээс сэргээх талаасаа илүү их анхаарч илүү их энэ тал дээрээ одоо өөртөө зөв зам мөрөө олохын тулд энэ талаасаа бас анхаарах нь зөв гэж боддог. Энергийн бариацлыг сүүлийн үед нэлээд анхаарч энэ чиглэлээр бас нэлээд анхаарч хүмүүст энергийн бариацлалт заслах хайж байгаа бас давхар хийж өгч байгаа. Энэ маань хүмүүст илүү их үр дүнтэй. Над дээр ирж байгаа хүмүүс маань одоо дандаа л бие хаануудсан, хиймэрсүүлтэн дөрөөдсөн болж өгдөггүй асуудалтай хүмүүс ирж байгаа болохоор засал номоо ингээд чойжин сахиусаараа засал номыг нь хийж энэ эрэг хиймэрсүүлтийг нь сэргээж өгчөөд тэгээд энергийн бариацлал одоо зайнаас тийм бариацлал хийхээр хүний өвчтэй эдэрхт нь илүү сэргэж өгч давхар бас тэр хүний хиймэрсүүлтэн гэсэн эрчим хүчийг түгээж өгдөг болохоор маш их үр дүнтэй болдог. Одоо хүмүүс заслаа хэлгэснийхаа дараа хэдэн өдөр хүнийхээ биеийн өвчний шалтгаанаас онцлог одоо шалтгаанаас нөхөн төнгөн байдлаас нь болж энерги бариацлал маань одоо хэд удаа барих нь шалтгаалж одоо бариацлаа хийж байгаа. За саяхан гэхэд одоо 2-3 хоногийн өмнө нэг дорн говьоос мориноос унтсан гэдэг нэг хүүхэд ирж бариацлал хэлгээд толгой тархинд оригдсон бас өөрөө одоо энэ зүүн талынхаа биш баруун талынхаа хавирганы доор одоо ингээд өвдөө юусоо хөдөлгөөр өвдөд хөдөлж болохгүй байгаа гэдэг жисэн. Тэгээд тэрийг меморад зургийг авахулсан шинжилгээнийхээ хариуг нь аваагүй гэдээ иржсэн. Тэгээд засал ном ээжгөө тэр хэсгийг одоо ерөнхийдний энергийн биенд энергийн барай хийж өгөөд өнөөдөр ирж үзүүлсэн барайгаа илгээ яасан чинь шинжилгээний хариу яасан бэ гэсэн чинь би зөөлөн идчин л өөрчлөлт юм байна. Тэгсээр хавирга чи одоо ингээд нэг гэмтэлтэй байгаад сая гэмтсэн биш хуучин тийм гэмтэл байх гэсэн чинь төрөнд бас хавиргаа угуулж байсан гэдэг чсэн. Тэгээд яг таны хэлснээр одоо зөөлөн эдийн гэмтэлтэй одоо тэр өрцөндөө жоохон цус хуралтай зөөлөн эдийн гэмтэлтэй байна гэдэг юм бичиж өгсөн. Одоо өнөөдөр явлаа гэсэн иржсэн. Тэгэхээр тэгээ өвдөлт нь одоо над дээр ирээд энергийн барай хийлгээд тэр өрцснийх нь өвдөлт нь өвчин багасцсан, толгой тархиных нь өвдөлт багасцсан, шөнө унтаж чадахгүйсэн ч одоо айгүй сайхан амраад хэд хоног ингээд сайхан унтаж амардаг болоод буцлаа гэдэг өнөөдөр тэгж ирээ хамгийн сүүлийн барайгаа хийлгэж явсан. Ядарч байгаа нэгэндээ дэм болох нь хүмүүний мөн чанар. Зурхаач бүжинламж иргэдийн буйны өглөг хандвыг эргүүлээд бусдын амьдралд тус дэмжлэг болох зүйл зориулсаар өнөөдрийг хүрсэн. Чухамдаа үүнийг хариу нэхээгүй тус гэж нэрлэж болох юм. Бүжинламын дэмжлэгээр ажил төрөлтэй, эзэмшсэн мэрэгжилтэй амьдралд хөлөө олдсон залуус олон бий. Буйны үйлд бас сэтгэлээсээ их баг нь одоо янз бүр сэтгэлийнхаа зүгээс сэтгэлээ сайхан өглөг болгож эд материал хүн сэтгэж хоолны зүйлээс гадна мөнгөн тусламж гэх мэтийн зүйлүүдийг буйнд зарцуулдаг. Одоо хүүхдүүдийн сургалтын төлбөрийг төлсөн юмнууд төлдөг. Одоо хүүхдүүдийг одоо дээд сургуульд сурах боломжгүй амьдралын түвшинд орой тийм айлуудын хүүхдүүдийг одоо янз төрөлбөрөөр сургуульд нь суулгах одоо өсчин болгох, тоогооч болох, одоо маникюр гоо сайхан гэх мэтийн одоо сургалтанд суулгаж айлхаар хурдан одоо ажлын байртай болж цаашд амьдрал ахуйгаа залгах нөхцөл боломжийг бүрдүүлэх зорилгоор тиймэрхүү сургалтанд илүү их суулгахыг хүсдэг. Хүмүүс одоо дээд сургууль суугаад байдаг. Нэг удаа би төлбөрийн төлөөд өглөөхэд дараа олон жилийн төлбөрийг төлж чадахгүй хүмүүс бол тиймэрхүү сургалтанд суулгах маягаар одоо тусламж үзүүлж өгдөг. За тэгээд бас амьдралын түвшинд орой хүмүүст
нийгэм ямар байгаа вэ те хооллондоо ундаа залгуулж чадахгүй байгаа гэсэн үрх гэр зөндөө байдаг тийм хүмүүстөө альхаар нэг хэдэн шуудаа нуурс аваад өгч гэдэг юм уу хэдэн нэг шуудаа гурил будаа аваад өгч гэдэг юм уу гэх мэтэр бол альхаар л өөрийнхөө хэмжээндээ тааруулаад их баг янз бүрийн тусламжийг бол үзүүлдэг. Үзэхэд бол би өөрийнх нь сүсгээр үзэж хардаг. Тэр одоо хүн одоо мөнгөгүй байсан, мөнгөтэй байсан нэг хүнд үзүүлээд ерөнхийн нурууны тухайга өөртөө ямар шалтгаан саад барцад байгаа тэрийг үзүүлчих юмсан, мэдчих юмсан гэсэн тэмүүлсэн хүмүүс зөндөө байдаг. Гэтэл одоо тариф тогтоогоод хүмүүс нөө 20,000, 40,000, 50 гэл тариф тогтоогоод өгсөн байдсан байлээ. Тэгэхээр тэгээд яхаар тэр мөнгөнүүд тэр хүнд байхгүй байж болно те үзүүлээд нэг өөрийнхөө ерөнхий байдлыг мэдээд авчихсан гэсэн хүмүүс их байдаг учраас би бол сүсгээрээ тухайн сүсгээр үзүүлдэг. Ер нь багасаа шүтлэг сайдаа уул овоон дээр их очиж мөрөж их залбирч ер нь байгальд их сонирхолтой их дуртай байсан. Одоо ч гэсэн л ер нь байгалаар л одоо байгалаас л нэрийг авч байгалаар л одоо хүчээ сэлбэж явдаг. Хүн болж төрснийх амьдралдаа аз жаргалтай хийсэн бүтээсэн зүйлтэй сэтгэл дүүрэн байх нь хүн бүхний хүсэл. Амьдрал гэгч эц төгсгөлгүй том далайд аялан буй олон хөлөг онгоцны нэг нь хүмүүн та. Амьдралаа эргээд харахад харамсах зүйлгүй. Аадар бороотой, нартай, салхи шуургатай олон янзын өдөртөө таарч болох тэр бүхнийг ажирахгүй хүслээр жигүүрлэн зорилгоор сэлүүрдэн амьдарч явнаа.